Өдөр тутмын бурхны үг. Бурханд өөр хийх ажил их олон байдаг учраас бие махбодтой болсон бурхан хүнтэй хамт үүрд байж чадахгүй. Тэр махбодд хүлэгдэж хязгаарлагдж болохгүй. Хэдийгээр тэр тус ажлыг махбодын дүрээр хийдэг ч хийх хэрэгтэй ажлаа хийхийн тулд махбодыг хаях хэрэгтэй байдаг. Бурхан газар дээр ирэх үедээ насан эцэслэж хүн төрлөختнийг орхихоосоо өмнө хэвэн хүний хүрх учиртай хэлбэрт хүрхийг хүлээдэггүй. Түүний махбод хэдэн настай байх нь хамаагүй. Ажил нь дуусах үед тэр хүнийг орхиж явдаг. Түүний хувьд нас гих зүйл байдаггүй. Тэр хүний амьдралын хугацааны дагуу өөрийн насыг тоолдоггүй. Оронд нь өөрийн ажлын алхмуудад нийцүүлэн махбодтох амьдралаа төгсөгдөг. Бурхан махбодд ирээд тодорхой үе шат хүртэл өсөж насанд хүрч хөгшрөөд махбод нь муудах үед л явах ёстой гэж боддог хүмүүс байж магадгүй. Энэ бол хүний төсөөлөл. Бурхан тэгж ажилдаггүй. Тэр өөрийн хийх ёстой ажлыг хийхийн тулд л махбодд ирдэг бөгөөд жирийн хүний бүх үйл ажиллагаа буюу эцэг хээс төрж, өсөж, гэр бүл зохиож, ажил мэрэгжилтэй болж, хүүхдүүдтэй болж, эсвэл амьдралын сайн мууг тулан жирийн хүний амьдралаар амьдрахын тулд биш. Бурхан газар дээр ирэх үед энэ нь бурхны сүнс махбод өмсөж, махбодд ирж байгаа хэрэг боловч бурхан жирийн хүний амьдралаар амьдрдаггүй. Тэр өөрийн удирдлагын төлөвлөгөөний нэг хэсгийг биелүүлэхийн тулд л ирдэг. Үүний дараа тэр хүн төрлөختнийг орхин явна. Түүнийг махбодд ирэх үед бурхны сүнс бие махбодын хэвийн хүн чанарыг төгс болгодоггүй. Харин ч бурхны өртчлэн тодорхойлсон цагт бурханлаг чанар шууд ажилдаг. Дараа нь өөрийн хийх хэрэгтэй бүхнийг хийж, өөрийн үйлчлэлийг бүрэн биелүүлсний дараа энэ үе шатандах бурхны сүнсний ажил дуусдаг. Энэ мөчд өөрийнх нь бие махбодын амьдрах хугацаа дууссан эсгээс үл хамааран бие махбодтой болсон бурхны амьдрал бас төгсдөг. Өөрөөр хэлбэл бие махбод амьдралын ямар үе шатанд хүрэх нь газар дээр хэр урт наслах нь бүгд сүнсний ажиллаар шийдэгддэг. Энэ нь хүний хэвийн хүн чанар гэж үздэг зүйлтэй ямарч хамаагүй. Есүсийг жишээ болгон авч үзэцгээе. Тэр махбодд 33 жил хагас амьдэрсэн. Хүний биеийн амьдралын хугацааны хувьд бол тэр уг насандаа үхэх ёсгүй байсан ба тэр явах ёсгүй байсан юм. Гэхдээ энэ нь бурхны сүнсний огт анхаардаггүй зүйл байлаа. Түүний ажил дууссан. Тэр мөчид биеийг нь авч одож сүнстэй хамт алга болдог. Энэ нь бурхны махбодд ажилдаг зарчим юм. Иймээс нарийн ярвал бие махбодтой болсон бурхан хэвийн хүн чанаргүй байдаг. Дахин хэлэхэд тэр жирийн хүний амьдралаар амьдрахын тулд газар дээр ирдэггүй. Тэр эхлээд хэвийн хүний амьдралыг бүтээгээд дараа нь ажиллаж эхэлдэггүй. Харин ч хэвийн хүний гэр бүлд төрсөн тохиолдолд тэр бурханлаг ажил хийх чадвартай байдаг. Түүнд хүний санаа зориг өчүүхэн төдийч байдаггүй. Тэр мах цусных биш. Мөн тэр мэдээж нийгмийн арга замуудыг сонгодоггүй. Эсвэл хүний бодол санаанд оролцдоггүй. Тэр ч бүхэл хүний амьдралын гүн ухаантай холбогддоггүй. Энэ нь бие махбодтой болсон бурхны
хийхээр зорддог ажил бөгөөд энэ нь бас тэр бие махбодтой болохын бодит ач холбогдол юм. Бурхан бусад ялахгүй үйл явцыг туулахгүйгээр махбодоор хийх хэрэгтэй ажлыг хийхийн тулд үндсэндээ махбодод ирдэг бөгөөд тэр жирийн хүний туршилгыг эзэмшдэггүй. Бурхны махбод болсон биеийн хийх хэрэгтэй ажил нь хэвийн хүний туршилгыг агуулдаггүй. Иймээс Бурхан махбодоор биелүүлэх хэрэгтэй ажлаа биелүүлэхийн төлөө л махбодод ирдэг. Үлдсэн нь түүнтэй ямар ч хамаагүй. Тэр олон ялимгүй үйл явцыг туулдаггүй. Түүний ажил дуусмагц бие махбодтой болохын ач холбогдол нь бас төгсдөг. Энэ үе шатыг дуусгах гэдэг нь махбодоор хийх хэрэгтэй түүний ажил дууссан. Түүний махбодын үйлчлэл үйлчлэгдсэн гэсэн үг юм. Гэхдээ тэр махбодод хязгааргүй хугацаагаар ажилласаар байж болохгүй. Тэр ажиллахын тулд өөр газар луу буюу махбодын гадна орших газар луу шилжих ёстой. Зөвхөн ийм маягаар л түүний ажил улам бүрэн төгс болж улам илүү өргөжиж чадна. Бурхан өөрийн анхдагч төлөвлөгөөний дагуу ажилдаг. Ямар ажил хийх хэрэгтэйг болон ямар ажил гүйцэлдүүлснээ тэр гарын таван хуруу шигэ мэддэг. Бурхан өөрийн аль хэдийн өртчлэн тодорхойсон замаар алхахад нь хүн нэг бүрийг хөтөлдөг. Хин ч үнээс зүгтж чадахгүй. Бурхны сүнсний өдөрдөмжийг дагадаг хүмүүсэл амралтанд орж чадах болно. Хожмийн ажилд хүнийг залж чиглүүлэхийн тулд Бурхан махбодоор ярихгүй. Харин бие тэлбэртэй сүнс хүний амьдралыг залж чиглүүлэх болно. Зөвхөн тэр үед л хүн Бурханд бодитоор хүрч Бурхныг харж чадах ба бодитой Бурханаар төгс болгоулахын тулд Бурхны шаарддаг бодит байдалд улам бүрэн орж чадна. Энэ нь Бурхны биелүүлэхээр зорж буй ажил. Түүний аль эртнээс төлөвлөсөн сүйэл юм. Үүнээс та бүхэн өөрсдийн явах ёстой замыг харах ёстой.